нэмэлт өөрчлөлт оруулж энэ 21 оноос эхэлж энэ эрүүл мэндийн салбарын санхүүжилтийн тогтолцооны шинжилгээг эхлүүлсэн. Тэгэхээр энэ ажлын үр дүнд эрүүл мэндийн даатгалын гүйцэтгэлийн санхүүжилтийг хэрэгжүүлж эхэлсэн байгаа. Тэгээ эмч эмнэлгийн мэрэгжлийн ажилтнуудад ингээ гүйцэтгэлд үндэслэн цалин урамшуулыг олгох энэ ажил бол үе шаттайгаар үргэлжилж байгаа. Тэгэхээр цаашид энэ бодлогыг илүү босронгуй болгох одоо яаж ажиллуул шаардлагатай гэж үзэж байна. Та бүгний саналыг бас сонсомоор байна. За дараагийн асуулт бол цөөхөн амтай энэ сумдуудад эмнэлгийн тусламж үйлчилгээний гүйцэтгэл хангалтгүй улмаас одоо хүндрэлд орж байгаа. Мөн одоо сумдын энэ эрүүл мэндийн төвийн цалин одоо салбарын дундчаас ус доогор байгаа. Тэгэхээр эдгээр тулгамдж байгаа асуудлуудыг хэрхэн шийдвэрлэх бодолтой байна вэ? Одоо эрүүл мэндийн анхан шатны үйлчилгээг бол өрхийн эмнэлгүүд өгдөг. Тэд нэр бол гэрээгээр энэ санхүүжилтэд авдаг. А тэгэхээр энэ ажлын гүйцэтгэлийн одоо тооцоол аргачлал дутагдaltaй мөн одоо энэ цахим системийн алдаа зэргээс шалтгаалаад энэ санхүүжилтэд авч чадахгүй талдар бол одоо өрхийн эмнэлгүүд маш их гомдол ирүүлж байгаа. Тэгэхээр өрхийн эмнэлгүүдээс ирж байгаа энэ гомдлыг арилгах талдар та бүгд бодсон уу? Энэ талдар одоо хариулт авъя. Баярлалаа. За зөригөө 83 хариулъя. За нэг дэвшиг зөригөө. За самчин гişний асуултанд хариулъя. За цахим болсронгоох гэд энэ дээр бол үнэхээр сэтгэл гинзэлж авдаг. 2000 оноос хойш эрүүл мэндийн салбарт эрүүл мэндийн цахим системийг болсруулах талаар маш их мөнгө зарцуулсан. Сая саяар долларыг зарцуулсан. Тэгээд энэ дээр одоо эрүүл мэндийн даатгалд гэхэд 10-аад компани дуртай эмнэлэг дээрээ очиж програмаа суулгаад тэгээд тэр нь даатгалын газартаа нийлж ажиллаж өгөхгүй ингээд даатгал зогсоод байгаа юм үйлдэлүүд байгаа. Тэгэхээр энэ дээр ганцхан санал байгаа юу гэхэлэр манай улс юм уу засгийн газар Microsoft-тай гэрээ хийгээл тэгээд энэ дээр одоо бид нар захиалга өгөөд даатгал нь статистик нь эрүүл мэндийн мэдээлэл нь хяналт нь санхүүжилт нь гэх бүх юмнууд эднэртээ ингээд нийлээд захиалга өгөөд хийлгэчихвэл илүү их хялбар болох болоо. Энийг олсын эмнэлэгт өнгөө суулгаад хувийн эмнэлгүүд нь зараад ингээд тухайн жил болгоно сервисээ аваад явбал болчих болоо гэж хардаг. За сумдын инженерийн цалингийн асуудлыг яг үүндээ бид нар шийдэх ёстойг үг хэлж мэдэхгүй байна. Зөвхөн энэ даатгалын тогтолцооны цалинтай уялдуулах одоо манай эмнэлгийн жишээ бий. Бид бол орлогоосоо цалинждаг. Юу гэхэлэр өөрийн бичсэн ийм үдсэн үзлэг, эмчилсэн эмчилгээ энэ бүхний зардлаас тодорхой хувь эмч буюу сувилагч бусад ажилчдаа очиж ингэж цалинждаг. Тэгэхээр энэ байгууллагуудыг удирдах менежерүүдэд энэ хүү хувийг тооцож өгөх эрхэн нэгдэгдэл даатгалтаа гав илднэ гэж хардаг. За энийгээ дагаад цахим ёо цалин хайцсангоо даатгалтаа уялдаад нэмэгдээд ирэхлээр аянда сум өрхийн эмнэлгүүдэд эмч мэрэгчлэтнүүд маань ажиллах нөхцөл нь бүрдэх байхаа гэж хардаг. За баярлалаа. За Домбын батлууд гэшүү. За та